Хөвсгөл аймгийн Гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлөөс үзүүлж байна. Гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажил гэж юу вэ? Гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажил нь гэмтэргийн тухай мэдээллийг сулсны үндсэндээр гэмтэр гарч байгаа шалтгаан өгсөлийг тогтоох, арилгах, гэмтэргээс урьдчилан сэргийлэх, таслан зогсоох талаар авч хэрэгжүүлж байгаа хэмжээг хэлнэ. Хөвсгөл аймгийн Гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл нь энэ онд Гэмтэрэг зөрчлөс урьдчилан сэргийлэх сургалт сурчилгаа нь хууль сахиулах байгууллагуудын үйл ажиллагааг уйлдуулах, гэмтэрэг зөрчлөс урьдчилан сэргийлэх ажилд иргэд аж ахуйн нэгж байгууллагуудыг татан оролцуулах, гэр бүл ахуйн хүрээнд үйлдэгдэж байгаа гэмтэрэг зөрчлөс урьдчилан сэргийлэх, архивгүй ажиллаж амьдрах уриалгыг дэвшүүлж, архивтлын хор хөнөөлийг бууруулах, насан туршийн хүний гэмтэрэг зөрчлөс урьдчилан сэргийлэх, хамгаалах ажлыг үргэлжүүлж, тэдний хүмүүжил төлөвшлийг сайжруулах, сумдын гэмтэрэгс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлтөө уялдаа холбоогоо сайжруулж, үр дүнтэй ажлуудыг хамтран зохион байгуулах зэрэг зорилтуудыг дэвшүүлэн ажиллаж байна. Аймгийн гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл.